торгуулаа төлөвлөхгүй байж ич та нар одоо ингээд эсвэл торгуулийн өршөөдөг гэж буруу юм ич. Тэгэхээр ийм олон янзын буруу юмнууд гараад замын хөдөлгөөн дээр дүрм мөртгөө болоод баг замын хөдөлгөөний танхаарал бүрэн өрчөж байна. Харин тийм бол төлөвлөх юм уу гэж асуув. Тэгэхээр ийм үгүй харин төлөвлөнөхөр төлөвлөдөг систем нь идэрт байдгүй. Одоо шинэ бусад орнд бол та хэд мэдчихэж та Америк гэдэг бусад орнд бол шүүхээр хэлбаршуулсан зурмаар алах цохоо явчдаг. Тэгэхээр одоо манай хуйлцсан яам дээр хуйлцсан сайдад би хэлсэн байна. Энд дээрээ төрөвшсөн журмаа шийддэг болоо гэсэн эдгээр ажиллаж байгаа юм байна лээ. Одоо бол яаж ийм хэдэн торгуул биччихэд тэгээ араас нь одоо ингээд тэрийг төлөхгүй л яах юм гэхээр одоо торгуулийн нугална гэж зарим хэрэгтэй байна. Тэгэхгүй тэр торгуулаа төлөхгүй битэл хэдэн 10 удаа торгуулцсан яваад байгаа байхгүй. Гэтэл тэрий чинь илүү чангатгсан хэлбэрээр одоо баримтчлах шийтгэл ногдуулж болно, эрүүгийн хариуцлага татаж болно гэдэг юм. Тэр хэлбэрийн зохицуултууд одоогор бол гүйцэтгэдэг үү. Бид өчтө энэ завсар RFID хянах зохицуулах техникийн сүр нөхцөлүүдэд хангаж байгаа байхгүй одоо. Тэрүүгээр хийчих юм бол бид нэр энэ торгуулаа төлдгөө, даатгалаа төлд үзлэг оншлохонд ордог удаа дараа энэ давтан одоо зөрчил гаргасан нөхцөлүүдэд арга хэмжээ авах болцоос үүсэж байгаа. Одоо бол жолоо ер нь бүх систем нь одоо угсрагдсан гол нь одоо нөгөө машинуудад нөгөө таг наах ажил үлдчихэд байгаа. Тэгээ тэр нь бол явж байгаа. Удаан ч гэсэн явж байна. Одоо харин олон нийтийн дэмжлэг энэ иргэд маань тэрэндээ өөрсдөө их сайн хамрагдах хэвээр.